Монгол улсын хувьд бол үйлдвэрлэгч биш, хэрэглэгч орн гэдэг одоо бүгд төр хүлээн зөвшөөрөөд эхэлчлээ шүү дээ. Үнийн хөөрөгдөл гэдэг зүйл бол яг энэ гамшигын цаг хугацаа буюу цар тахлын цаг хугацаанд бол маш хэмжээгээр гарлаа. Энтэй холбогдуулаад манай байгууллагаас ер нь өнгөрсөн жил буюу 2021 оноос ахуулаад энэ товарын бирж буюу өргөн хэрэглээний барааны биржийн асуудлыг эхлүүлсэн. За, тэгээд олон нийтэд нээлттэй зарласан. Тухайн олон нийтэд нээлттэй зарласан дээр бол ICT Group бол ирж энэ биржийн систем дээр хамтран ажиллах боломжтой гэдгийг илэрхийлсэн. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн, товарын бирж өөрөө ажиллагаанд орсноороо энэ бүхэн цэгцэрч байгаа нэг талдаа. Нөгөө талдаа эрүүл ахуйн стандартын шаардлага хангасан бараа бүтээгдэхүүн хэрэглэх боломж нь бол иргэдийн хувьд бий болж байгаа гэсэн үг. Яагаад гэвэл биржийн арилжаанд ороод худалдаалагдах бараа бүтээгдэхүүн бол заавал стандартын шаардлага хангасан байх ёстой гэдэг юм үндсэн шаардлагатай. А гуравдугаарт бол үн өөрөө зах зээлийн үндсэн тарифаар буюу зах зээлийн зарчмаар тогтно. За, өнөөдөр бол нэг нэг үйлгээд үнийн хэн тогтоож байгаа гэхээр чэнжүүд л тогтоож байгаа. Энийг бол бид нар олон удаа хэлж байгаа шүү дээ. Ялангуяа энэ стратегийн үнс болох махан дээр бол энэ олон удаагийн асуудал яригдсан, тийм. А гуравдугаарт бол компаниуд өөрсдөө хөгжих бүрэн боломж нь бүрдэж байгаа. Тухайлбал бол тээврийн компани өсөх боломжтой болж эхэлж байна. Агуулга склад ажиллуулах компаниуд нь өөрсдөө тэр чиг чиглэлийн ажлыг хийдэг гэдэг ч юм уу, тийм. Гэх мэтчилэнгээр ингээд энэ системийн давуу талууд бол өөрөө маш их байгаа. Монгол улсын хэмжээнд өнөөдөр үнийн хөрөгдөлтэй холбоотой асуудал дээр яг нэг үйлхэд одоо юу гэдэг үндэсний статистикийн хорооноос гаргасан гаргадаг хэрэглээний үнийн индекс, за, үйлдвэрлэлийн үнийн индекс гэдэг хоёр индекс байдаг шүү дээ. За, хэрэглээний үнийн индекс байсаар байтал та нар яагаад үнийн индекстэй холбоотой асуудал яриад идэм бэ гэдэг ингээд хүмүүс асуудаг, те. Тэгэхэд бол одоо хэрэглээний үнийн индекс гэдэг бол 320 бараа бүтээгдэхүүний л тухайн сагсандах үнэтэй холбоотой, хэрэглээтэй холбоотой бас үнийн индексийг бол хийгддэг. А үйлдвэрлэлийн үнийн индекс дээр бол ихэвчлэн барилгын параметрлууд байдаг, те. Тэгэхээр энэ дээр ямар асуудлууд үүсэж байгаа нэхэр дандаа өнгөрснийхэн дараа бид нар тооцоо судалгаа нөлөөллийг тооцож байгаа. Жишээлх юм бол шатахуун литр тутамдаа 100 төгрөгөөр нэмэгдэхэд бараа бүтээгдэхүүн дээр ямар нөлөөлөл үзүүлсэн бэ гэдгийг л дараа нь дүгнэлт байдлаар гаргаад байгаа байхгүй. Ялангуяа манай Монгол улсын инфляцтай маш сайн холбогдох хэрэгтэй нэг талдаа. Нөгөө талдаа урьдчилан тооцоолуудыг их сайн хэрэгтэй. Жишээлх юм бол за, дараагийн сард магадгүй одоо шатахууны зөвлөл нь хуралдаад шатахууны үнийг литр тутамд нь одоо 100 төгрөгөөр нэмэх шийдвэр гарлаа гэж тооцоход тэгвэл бусад бараа бүтээгдэхүүн дээр ямар хэмжээнд нөлөөлөх юм гэдэг урьдчилсан тооцоолыг гаргах шаардлагатай болж байгаа гэсэн. Ялангуяа энэ стратегийн бараа бүтээгдэхүүн дээр бол төрийн зохицуулалт зайлшгүй байх шаардлагатай. Тэр төрийн зохицуулалтаараа төсвийн бүрдүүлэлт хэлбэр дээр одоо тухайн стратегийн бараа бүтээгдэхүүн дээр, жишээлбэл ард түмний нуруунд дээр үнийн өсөлтийг аваачихгүй тулд хэдийн хэмжээний үн тогтворжуулах байдалтай төсөв мөнгийг жишээ нь засгийн газар бүрдүүлэх шаардлагатай байна. А магадгүй нөгөө талдаа хэрвээ нэмэгдэж байгаа бол нэмэгдснээр ямар хэмжээний ачаал үүсэх үү гэдэг ч юм уу. Урьдчилан тооцоолуудыг засгийн газар их бүрэн боломжтой болж эхэлнэ гэсэн үг.